Цалингааны эмүүлэхийг засгийн газраас шаардсан хэвээр байна. Тэдний шаардлагыг Монголын үйлдвэрчний нийтийн холбоо дэмжиж байгаа бөгөөд тэд засгийн газрыг хөдөлмөр нийгмийн зөвшөөрлийн 3 талд 2017-2018 оны улсын хилэлцээрийн заалтуудыг биелүүлээгүй гэж үзэж байгаа юм аа. Тиймээс Монголын үйлдвэрчний нийтийн холбоо хөдөлмөрийн тухай хуульд заасны дагуу засгийн газартай хөдөлмөрийн хамтын маргаан үүсгэж хөдөлмөрийн хамтын маргаан зуучлагч томилуулах үзэлтийг илгээгээд байсан юм аа. Харин Сүхбаатар дүүргийн засаг дарга Болормоо захирамж гаргаж хөдөлмөрийн хамтын маргаан зохицуулах зуучлагчаар Монголын хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуйн мэрэгжсэн ажилтны үндэсний нийгэмлэгийн ерөнхийлөгч Довдон Балжирыг томилсон байна. Хөдөлмөрийн хамтын маргааны зуучлагчдаар одоо зөвхөн шийдвэрлэхэд жором зааснаар бол зуучлагч маань энэ талуудын бүх байр суурийг одоо судалж танилцуулж тэгээд байр суурийг нэгтгэх одоо энэ ямар гарц байна уу гэдгийг үндсэндээ одоо хэвдрүүлэн зуучлах замаар шийдвэрлэх юм идчих үүрэгтэй. Тэгэхээр би бол одоо энэ тамдагсан хоош энэ гэрцэрийн одоо гурван зартай холбоотой холбоотох талууд засгийн газрыг төлөөсөн яам дуу санхгийн яам хөдөлмөрийн яам улс орны соёлын паспортын яам эрүүл мэндийн яам энэ төрлийн цахилгааны байгууллагуудтай нэгдэрлүүд төрийн нарийн бичгийн дараа газрын дараа дэд сайдын төвшөнд ингээд уулзаад тэр залбруудын одоо байр суурийг сонсож танилцлаа. За хэрвээ түүний оролцоотойгоор маргааныг шийдэж чадахгүй бол 3 өдөрт арбитр чиг томилж маргалдагч талуудыг оролцуулалгүйгээр асуудлыг 5 хоногт шийдэх ёстой юм байна. Харин зуучлагч болон арбитрийн шийдвэрийг засгийн газар биелүүлэхгүй тохиолдолд хуулийн дагуу эмч багш нар ажил хаях эрх нь нээгдэх юм байна. Дараагийн мэдээг хүргэе.